За баярлалаа. Энэ төрөөс олгогдож байгаа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний урамшууллаас тодорхой шимтгэлүүдийг авах тухай хууль гарч ирж байгаа маа. Тэгэхээр энэ хуулийн үзэл баримтлал нь өөрөө сайн дурынх юм билээ. Нийгмийн даатгалын шимтгэл одоо заавал хийгээ сайн дур гэсэн хоёр ангиллаар явж байгаа л да. Тэгэхээр сайн дурын даатгал төлөх ёстой тэр бүлэглэлийн хүмүүсдэр дахиад төрөөс олгож байгаа олон урамшууллаас нь сайн дураар авахаар ингээд хуульчилж чаар одоо ямар үр дүн гардгийм булаа гэж ийм л зүйл гарч ирээд байгаа юм. Эрүүл мэндийн даатгал бол заавал даатгал үстэй чи. Үгүй тэгээд заавал даатгалыг бид авдаг арга механизмаар олж чадаагүй л авч чадахгүй л байгаад байгаа л асуудал шүү дээ. Тэгээ энийг яаж шийдэх ёстой юм? Ер нь энэ нийгмийн даатгалын шимтгэл гэдэг бол татвар биш. Тодорхой насны босго алхаад буюу тэр хөдөлмөрийн чадвар юм сулрах үед нийгмийнхээ баталгааг хангах зорилгоор өрчил төлж байгаа өөрийнх нь хуримтлалын мөнгө. Тийм учраас тэр улсуудыг тодорхой насны босго алхасны ард дээр нийгмийн баталгааг нь хангая гэж үзэж байгаа бол ер нь энэ нийгмийн даатгалыг яаж хүн болгоноос тодорхой хэмжээний мөнгө авч даатгалын нэрийн дансыг нь бүрдүүлдэг байх ёстой юм бэ? Чин заавал даатгалын систем рүү ер нь шилжих ёстой зүйл биш юм уу? Тэр тусмаа малчтын тухай асуудал яригдвал энэ нүүдэлчтийн өв соёлыг тээж яваа ганц салбар нь. Тэгэхээр аялал жуулчлал илрүүлсэн юм ярихаар зэрэг бид үндэснийхээ өв соёл дээр толгуурлсан юмыг хөгжүүлнэ гэж ярьцгаах. Энэ үнийг тогтвортой авч явна гэвэл энэ өв соёлоон тээж яваа хэсгэн төрийн бодлогоор яаж дэмжиж тэтгэж тогтвортой байлгахын гэдэг тухай л асуудал байгаад байгаа шүү дээ. Тийм учраас үнэхэрийн ийм онцгой салбар мөн гэж одоо бүх нийтээрэн хүлэн зөвшөөрлж байгаа бол энэ даатгалынх нь асуудал гэдэг юм уу? Энэ аж ахуй зохион байгуулалтынх нь үйл явц тогтвортой явдаг тал дээр төр тодорхой дэмжлэг үзүүлэх ёстой болов уу? Тийм учраас би бараг энэ 238 мянган малчны тухай ярьж байгаа нь гэтэл наад малчтай ч 20 орчим хувийн сайн дураараа даатгалд хамрагдаад яваан билээ. Тэр нь бол жоохон амжиргаагаа аваад явчих чадвартай, малын тоо толгой ахиутай, бас эргэлтэнд орцсон тийм малчтанд төлчихөө яваад байгаа. Үндсэндээ малын тоо толгой багтай тэр хэсэг нь үлдчихэд байгаа юм. Тэгээ тэр улсуудынхаа амьдрал ахуйг дэмжих энэ нийгмийн даатгалд эрүүл мэндийн даатгалд хамрагдах тэрүүгээрээ дамжиж эрүүл мэндийн үйлчилгээг хэвийн авах тодорхой насны босго алхахаараа амьдралынхаа наазахын хэрэгцээг хангах тэр амьдралын чанараа бий болгох тэтгэр тэтгэмжээ авах болцоог нь бүрдүүлэх энэ л үүднээс л асуудалд хандах ёстой юм байна. Тэгэхээр энэ үн дээр одоо цааш нь лавшруулж хийсэн судалгаа юмнууд одоо юу байна бэ? Хэдийн хэмжээний мөнгө гарах гэдэг юм бэ? Наад 200 хэдэн мянган хүнээс чинь тэр 20% нь хасаад ингээд тооцъё гэж бодоход хэдийн хэмжээний мөнгө гарах гэдэг юм. Тэрийг энэ төр хариуцаад даатгал маатгал хамруулах юм болцоо байна уу? Нийгмийн хамгааллын яам гэдэг юм уу? Хөд хүнсүүдэд аж ахуй хөнгүүлдүрийн яам гэдэг юм уу? Энэ төсөл санаачлагч нарт одоо ямарваа нэгэн тим төв тодорхой тооцооллын санал байна уу? Энийг сонсъё. Байнгын орооноос эхний хэлцүүлэг учраас байнгын орооноос л асуулт. Энэ зарчмын зөрүүтэй 10 санал гарсан тэрнтэй л холбогдуулж үнсэндээ хэлц хэсэгтэр хууль санаачлагч ярьдсан. Одоо хэн хариулах уу? Байнгын ороо ажлын хэсэг хариулах. За энэ боловч зүгээр за 87 хөнгөн үйлдвэрийн газрын дараа хариулт гэнэж байгаа. Аа за за. Хөдөлмөр нэмэн хамгааллын яам бат шаргал. За бат шаргалх шинэ асуултанд хариулъя. За дэлхий дээр бол нийтээ универсал буюу бүх нийтийн тогтолцоо, за зорилтод буюу сайн дур албан журам гэж хосолсон гэсэн хоёр үндсэн хэлбэр байгаа. За манай улсын хувьд бол хоёр дахь ангиллыг ашиглаж авдаг ийм боломжлолтой. За манай нийгмийн даатгалын багц хуулийн хүрээнд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын ерөнхий хуулийн төсөл дээр яг малчтай холбоотой бат шаргалх шинэ асуусан асуултын хариулт болох энэ зохицуулт тусгдсан байгаа. За энэ ямар зохицуулт тусгдсан бэ гэхээр малчтынхаа нийгмийн даатгалын шимтгэлийн 50% тодорхой хугацаанд төрөөс даах юм зохицуулт орсон байгаа. За энэ дагуу тооцоолол хийгээд үзэхээр
нийтдээ нэг 195-200-аад мянган малчтыг хамруулна гэж тооцох юм бол нийтдээ 5 жилд нэг 130 орчим тэрбум төгрөг шаардлагатай гэсэн юм тооцоо гарсан байгаа. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.